皆様どうもありがとうございました。どうぞお写真の方もフォトセッションここまでとなりますので、どうぞお席にお戻りくださいませ。写真の撮影に関しましては腕章で撮影の許可を得ている方にのみ限らせていただいております。恐れ入ります。그니 내 꿈자 하시면 되게 꿈자 가는 통 정말 왜 그니 전부니 잡자 유일로 그런 통 잡자 쓰여 이거 다 내려 それではご準備整ったようでございます。これよりダライラマ法王様によります本日の基調講演でございます。法王様どうぞよろしくお願いいたします。ただいまステージ上もう少々準備にお時間がかかるようでございます。今日は初めに法王様に基調講演をしていただきます。その後3人の科学者の先生方からそれぞれのプレゼンテーション、そして法王との対話、そんなお時間を順にご準備いただいております。자이제어떤이클릭빌런볼줄아나희생혹선에따라어떤대리기기엔튼알뚜리클릭이노다긴호를클릭내기지Firstly, welcome. 자유의두려운타부근이아다탑다말을하고싶지만 main subject of our discussion is. 자오늘드린호르싱아다걸스드만올부근이시니아다신실우관이부근이시니신실우관보성아다얼추인신실우관이아다탈달예를쓰고나자솔직히어떤고추가루질린혹자한비어떤신실우관이일듬듯때어떤호랑이내도어떤군지투신다야를쓰지야를쓰아자아메리칸일듬듯리처드데이비슨어떤저리처드데이비슨보다눈결어떤만드신실우관이어떤만드일듬등자뭔가어떤야여러핀어떤신실우관이일듬듯해뭔보셨어올저올사올저저야를쓰는자뭔가어떤인티킨신실우관이일듬듯해직선어떤뭔가어떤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 어
ярилцсан. За бурхны шинийн хувьд их юм бол үүн дотроос одоо ялангуяа налаандагийн уламжил бол логик учир шалтгааны одоо судалгаа хийж одоо арга судалгааны судлах шинжлэх одоо арга замыг голлдог ийм уламжил юм. Ангид одоо учир шалтгааны үүднээс одоо бодит одоо үн чух одоо чин үннийг одоо олж авдаг ийм арга барилтай. За тэгээд судалгаа хийхдээ ч гэсэн одоо ямарваа нэгэн одоо талд тууширахгүйгээр одоо жинхэнэ одоо чин үнээр одоо судалгаа хийдэг юм аа гэж. За тэгээд судалгаа хийгээд тухайн судалгааны одоо үнэхээр үр дүнтэй үнэн зөв судалгаагаа одоо гаргаж чадах юм бол түүний дараагаар итгэл үнэмшлээ авдаг ийм одоо уламжил юм аа. За бурхан багшийн айлтсан өөрийнх нь одоо сургаал байдаг. За одоо судалгаа хийх хэрэгтэй гэж одоо айлтсан байдаг. За тэгвэл түүний тэрхүү одоо айл дүрэг дагаж налаандагийн олон эрдэмтдүүд одоо бурханы шинийн бүддийн гүн ухаанд одоо олон судалгаа хийж, шинжилж, нэгтэлж тэр бүхэл одоо бурхан багшийн айлтсан өөрийнх нь сургаалыг хүртэл одоо нэгтэл судалсан юм аа. За тэгээд ер нь бол одоо бурхан багш тийм учраас бурхан багшийн айлтсан сургаал номлыг бол одоо энтгийн олон эрдэмтэд нагаржуна Чандрагирти тэргүүдийн эрдэмтэд бол шууд хүлээж аваагүй судалгаа хийж одоо олон учир шалтгааны үүднээс логик талаас нь одоо судалгаа хийж ингэжээж одоо түүний айлдвар сургаалыг хүлээн авсан юм аа гэж. За тэгээд бурхан багшийн одоо айлдсан айлдвар байдаг одоо гэлэнгүүдээ миний сургаалыг одоо судлаад одоо алтны дахан алтыг одоо шижир алтыг хэрхэн одоо таньдагтай адилхан миний сургаалыг ч гэсэндээ одоо адилхан түүнтэй адилхан судалж нэгтэл судалж ээж одоо дагаж мөрдөг хэрэгтэй гэж альцсан байдаг. そのように私の教えを調べた上で確信が持てたならそれを信心しなさいということをシャクソンご自身が述べておられます。 자, 비 적수는 오늘 우울임. 인후 우울기가 또 우울도 아차 우울 아차야마. 인후 아차 우울드는 또 배틀이마 그 저다 했음 배틀. 자, 되게 어 бурхны шашин болон одоо бусад шашны хоорондын ялгааны үүхлэр би гэдэг дээр одоо ялгаатай байдаг юм аа. Бурхны шашны хувьд бол одоо би үгэн онлыг одоо номлодог. Бусад одоо шашны гүн ухаанд бол дандаа би гэдэг одоо номлодог юм. За тэгээд би цогцсоос тусдаа би химэгч байхгүй гэж одоо айлтсан байгаа. Тэгээд би хин энэ нь бол ямар учиртай вэ гэхэлээ. Ер нь бол одоо бодлогын мөн чанар нь бол одоо бодлогын мөн чанар нь байхгүй юм гэхдээ энэ нь огт байхгүй гэсэн үг бишээ. Би цогцсон болон одоо оюун ухааны одоо нийлбэр дээр одоо бодгол гэдэг нэгэн одоо тийм зүйл байгаа. Тэрийг бодгол гэж нэрлэнэ гэж одоо айлтсан байгаа. Тэгэхээр энэ нь бол одоо бүддийн бурхан багшийн одоо айлдвар хоорондоо ийм одоо зөрүүтэй байгаа. За энэ нь ямар учиртай байх хэлээр одоо тухайн шавнарын оюун ухааны цар хүрээнд нь тааруулж заримд нь бодголын бий эргүүг одоо шууд номлосон. Заримд нь бол одоо бодгол бий цогцос тусдаа би химэгч одоо энэ бий цогцос болон одоо оюун ухааны нийлбэр дээр бодгол химэгч нэгэн зүйл байгаа шүү гэдэг одоо айлтсан байна гэж. Эний.
За бурхны одоо бурхны шашны одоо гүн ухааны дөрөв төвшин байгаа. Дөрөв төвшний одоо дээд хоёр төвшин сэтгэл төдийтэн болон төв үзлийн төвшинд бол одоо бодглын бий үгүй гэдгийг одоо номлосон. За. За. Ер нь бол одоо сэтгэл А сэтгэл төдийтэн болон одоо төв үзлийн хооронд гүн ухааны нөлөөдгөө мэтгэлцээ өрнөдөг. За тэгээ сэтгэл төдийтний одоо гүн ухааны төвшөнд одоо нотлохтой одоо гүн ухааны онлыг одоо нотлого гаргахдаа бурхан багшийн одоо айлдвэрийг одоо иш татаж ингэж одоо нотолдог. Нэгэнт одоо бурхан багш айлтцсан сургаал учраас түүнийг одоо шууд одоо төв үзлийнхэн бол одоо энийг шууд нцаах одоо нцаах одоо боломжгүй байдаг. Тийм учраас одоо бүддийн гүн ухааны төв үзлийн төвшөнд бол одоо аливаа нэгэн гүн ухааны үзэл онолыг бурхан дан ганцхан одоо бурхан багшийн айлдвэрийг голлохгүйгээр учир шалтгаан одоо логик арга замыг одоо голлож логик зарчмаар одоо төрхөө одоо гүн ухааны онолыг одоо тайлбарлаж ですから、有識派の方では主体と客体が別個のものとして存在しているということが一切しておりませんので、この下人密教の中で述べられているようなものを例えばこの空宗という経典になります。それはこの空宇宙眼派の最も深遠なる見解というものを理解できない人たちが虚無論に陥らないために、そのようなことを説かれているわけです。ですから有識派の方では主体と客体が別個のものとして存在しているということがないという意味での空の見解というものを説いています。 Since many years now, more than 30 years, I start. Сүүлийн одоо 30 гаруй жилийн хугацаа 30 гаруй жилийн өмнөөс би шинжлэх ухааны эрдэмтдтэй уулзаж хэлэлцэж одоо эрдэм шилжүүлэх хурлын зохион байгуулж ирсэн. Mutual benefit. We learn some useful information from scientists. За тэгээ сүүлийн үед бол одоо бид шинжлэх ухааны эрдэмтдийн талаас нэлээдгүй одоо бидэнд ашигтай тустай юм одоо олон зүйлийг одоо бид нар мэдэж авсан. За тэгээд энтхийн одоо шинжлэх ухааны эрдэмтэд сэтгэл судлал ялангуяа одоо энтхийн сэтгэл судлалын эрдэмтдийн одоо судалгаа бол одоо маш чухал байна. Тэдний одоо арга барил нь бол одоо үн эртний олон зуун жилийн туршид одоо явж ирсэн гэдэг ийм арга барилаар явж байна. За тэгээд сүүлийн үед одоо mind and life гэдэг одоо оюун ухаан ба амьдрал гэсэн одоо ийм институтыг одоо байгуулсан. За тэгээд энэ mind and life-ийн одоо энэ институтээс жил болгон одоо уулзалт эрдэм шинжилгээний эрдэмтдүүд болон шинжлэх ухааны эрдэмтдүүд болон бүддийн гүн ухааны одоо эрдэмтдийн уулзалтыг зохион байгуулдаг. За тэгээд энэхүү уулзалтанд бол одоо коллеж, ихтэй сургуулийн олон оюутнууд одоо энд оролцдог. За тэгээд эдгээр уулзалтын одоо хамгийн гол зорилго нь юу юм бэ гэвэл одоо 20-р зууны одоо сүүл төгсгөл хэсэгт одоо 20-р зууны сүүл үеийн одоо шинжлэх ухааны эрдэмтдүүд бол одоо гадаад материалын зүйл дээр голлож одоо судалгаа хийдэг байсан. За тэгээд тэдгээр одоо эрдэмтдүүд бол одоо аливаа нэгэн материалыг одоо асар гүнзгий төвшөнд одоо бүр маш их нарийн одоо хэлбэрийн одоо судалж байсан. За
За тэгээд одоо кварк болон одоо нуклеэр одоо төвшөнд одоо судалгаа хийж исэн. За тэгээд тэдний одоо судалгааг би хараад үнэхээр одоо асар гайхамшигтай одоо юм сайхан одоо оюул саруун оюун ухаантай хүмүүс байна гэж одоо үзсэн. За бид бол одоо хүн төрлөختөн бид бол одоо зөвхөн материалын төвшөнд одоо бидний өөрсдийгөө тодорхойлж болохгүй. Бидэнд одоо оюун ухаан гэж бас тусдын одоо тийм зүйл бий. За тийм учраас одоо орчин үеийн одоо шинжилгээ ухааны эрдэмтэд дан ганцхан материалын зүйлийг судлах бус одоо үүнтэй хамт дотоод оюун ухаан дээр одоо судалгаа хийх хэрэгтэй гэж үзэж сүүлийн шинжилгээ ухааны судалгаанд бол оюун ухааны талаарх судалгаа бол одоо орж эхэлж байна. За тийм учраас одоо бидний шинжилгээ ухааны эрдэмтдтэй уулзж байгаагийн одоо нэг томоохон зорилго бол одоо шинжилгээ ухааны судалгаанд одоо энэ шинжилгээ ухааны судалгаанд сэтгэл оюуныг одоо оюуны талаарх судалгааг оруулах нь чухал байна. За тэгээд ер нь бол одоо шинжилгээ ухааны эрдэмтдийн одоо энэ судалгааны дотор оюун ухаан сэтгэл хөдлөлийн талаарх одоо энэ судалгааг оруулах нь одоо дэрхийгээд нь одоо 70 өгшийн энэ шинжилгээ ухааны эрдэмтдтэй уулзч одоо ярилцж байгаагийн одоо гол зорилго нь юм аа гэж私たちが学ぶより多くの情報が古代インドの哲学あるいは心理学論理学といったものの中に仏教の中でいわゆる心の科学と言われているものですがそのような部分が非常に優れたものが込められているわけです。 Then second. За хоёрдугаарт нь passing through some kind of emotional crisis. За хоёрдугаарт бол одоо манай одоо хүн төрлөختөн дэлхийн одоо хүн төрлөختөн бол сэтгэл хөдлөлийн одоо хямралд их автж байгаа ийм цаг үе байна. За энэ 21-р зуунд бол одоо бид 21-р зууны хүмүүс энэ цаг үед одоо маш их сэтгэл хямрал хүчирхийлэлд одоо маш сэтгэл хямралын үед явж байна. 20-р зуунд бол одоо маш их хүчирхийлэл явагдсан. За тэгээд Японы хувьд аваад үзэх юм бол одоо 2 удаа нуклеэр бөмбөг одоо хайсан. Цөмийн бөмбөг хайсан. За тэгээд энэ Хятадын дайн over 200 million of people killed through violence. 2-р дайны үед одоо 200 мянга гаруй хүмүүс одоо 20 сая хүмүүс одоо энэ дайны хөлд нэрвэгдсэн гэж одоо ингэж судалгаа гаргасан байдаг. Үнэхээр одоо харамсалтай. Some people may say that immense violence is worldwide. Тэгээд одоо дэлхийн олон нийтийг хамарсан одоо их дайн тулаан бол одоо ерөөсө дэлхийн нийтийг одоо бүхэлд нь хамрах юм одоо аюултай. Одоо 21-р зууны эхэнд ч гэсэн одоо хүчирхийлэл явагцсаар байсан. Явагцсаар байна одоо зэр зэвсэг одоо хэрэглэгдэж байна. За хүчирхийлэл бол одоо хизээд хүчирхийлэл дагуулж идэг. Энэ бол дуусахгүй. За тийм учраас одоо бол яг энэ цаг үед бол одоо дайн тулааны цаг үе өнгөрсөн. Тийм учраас бид нар яг энэ одоо энэ цаг үеийг энэ дэлхийн нийтийг бол бид нар их тайван амар амгалантай юм 90 цаг үе болох хэрэгтэй. Хамгийн гол нь одоо энгийн тулд бол одоо бид нар оюун ухааныг одоо өөрсдийн бодол санаагаа өөрчлөх хэрэгтэй. Зарим хүмүүсийн хувьд бол одоо яг хуучин одоо бодол, хуучин сэтгэхүйгээр хүчирхийллийг одоо төрүүлдэг тэр одоо хуучин сэтгэхүйгээр яваад байна.